방향 수 달렸다 떴어. 아, 그 더 오라 나서 이소운데. суллаа давуулаа гаргаад өгсөн дамжуулт хэрвээ отон байхгүй суул юм байна. За тоглолтын 3 дахь голыг за ямар гоо дамжуултууд явчихлаа. За сайн. За ингээд энд одоо төлхөр дамжуулт тотонгу гараад ирсэн юм байна. За Мияжима. Игээд ороод ирсэн тун дав орж ирсэн мөмиг унц татаад гол хийчихлээ. За Мияжима өнөөдрийн тоглолтод үнэхээр гангарч байна. Хамгаалтанд дөр үнэхээр ур чадвартай тоглогч вэ гэдэг энэ тоглолтод бас бүрэн харуулж байна да. Шүгч ямар нэг алдаа заагаагүй. Мэжими хаалгачтай нь хуураад гол хийчлээ. За энэ бол их тайван төгсгөл хийжээ. Хаалгач нь гараад ирэхээр нь хаалгач нь хуураад. Томаакигийн дамжуулалт даваад ороод ирсэн. Сайн дамжуулалт мөрглөө. Хүндлүүлснээс өсөө. Нэмээд төгсөө оржээ. Мөргсөн. Хаалганы хөндлөвч оноод гараад ирсэн юм байна. За энд Мияжима. За баг нуруугаар л хүрээгүй байна Мияжима. Хожигдсон. За хормхон хангарт хоёрыг бол Түва царнууд баг. Түбуунуудаг бол хоцсон. За торгуулийн талбаар руу хийгээд өгсөө энд Мияжима харин тооны харцааг тэргэж магдгүй. Замтаарай. За зүүн зүгрээс дамжуулалт өгсөн гээд Мияжима. Гүнхөө хаалттай даваалаа тайсан гээд шоон гарч ирсэн. За Эко Фужиорагийн цонхолт. За Мияжима нэмэт. Хаалттай даваа ярьцаг нэг нэг болгож байна. За сүрэг явах боломжтой. Юсуки. За Мияжимагийн дамжуулт. Нилээ хон шанс. Тоцоны ичиг сааруулчлаа. 16-аар хийсэн давсан бөмбөг. Мияжима. За. Ард суулгаж өгч магадгүй гэж бодоод хамгаалтын байр агшаа татсан. Тогтгоо 2 дээр бөмбөг ирсэн. За бөмбөг хамгаалагч өгшгөлөөд. За гот. Тоолтонд эргээ үргэлжилж байна. Энэ хэвгүү ороод ирлээ. За бисээ ажлын бас баг тоолтын. Тоны цай нэгдэг болголоо. За хаалгач. За голыг бүгд нэ харъя. Мөрөгцэн. Төгөлчихжээ. За дахиад мэж юм аа. Наа наа хоёр гүйж ирж байгаа. Сэлгээр орж ирээд гол хийчихлээ. Бараг л бүмгэнд анх. За хожиж яваа багш гэл яарахгүй байна да. За урд гой дамжуултыг гаргаад өгсөндөө. Сиангийн тооны харьцаа. За Мияжима хойноос дамжуултыг өгсөн байна штэ. Сиар зүгээр ороод ирсэн дамжуулт гоё шүү. Зя тагсрын бүгдээ эргээд зя зогсоо нэмээд ичлээ. Юмай Каната таны. За энэ цогцолгой цогцолгой байсан. Хатчих татруу. Яг та байж авах хэрэгтэй.